Сайн бацхан эрхэм үзэгчдээ сайн телевизийн оргил зэг мэдээллийн хөтөлбөр эхлэхэд бэлэн боллоо. Бид олон нийтийн ашиг сонирхлыг эрхэмлэн олон нургалж үзлийн эндэрвэж тэнцвэртэй мэдээллийг та бүхэнд хүргэж авах болно. Өнөөдөр Ахтааны нэрэмжит аймгийн төв номын санд боловсролын салбарын тэргүүний ажилтан Казирад зориулсан асал ажээ Аяа Тэтэй нэртэй номын нээлтийн үйл ажиллагаа боллоо. Нээлтийн үйл ажиллагаанд аймгийн удирдлагууд номын сангийн хамт олон болон түүний гэр бүл төрөл төрөсөд оролцлоо. Тэрээр Булган сумын Харьяат Алтан гад содонд хөдөлмөрийн улаан тугийн нодон болон Алдар дэх 1-2 дугаар хүндэт тэмдгүүдээр Ингра Миласан боловсролын салбарын үлгэр дуурайлууллаа. Казиран 1925 онд Булган сум төрж 1935 онд Ховд аймгийн дунд сургуулийг дүүргэж 1947 онд хүний нөөцийн сургууль суралцаж улмаар Казахстан улсын Алмата хотод их сургуулиа төгссөн байна. 1948-аас 1940 оны хооронд нийслэлийн төв хөлөх үйлдвэрт редактор, багшийн сургуульд багш 1954-өөс 1963 онуудад аймгийн 1-р бүрэн дунд сургуульд 1966 оноос нийслэлийн 33 дугаар бүрэн дунд сургуульд түүх газар зүйн багшаар ажиллаж тэтгэвртэй гарсан байна. Казиран казах эмэгтэйчүүдийн дундаас анх удаа улсаас дээд боловсрол эзэмшсэн боловсролын салбартаа он удаан жил ажилласан байна. Манай аймгийн боловсролын салбарын хөгжил дэвшилт үнэтэй хувь нэмрээ оруулсан байна. Тэрээр Монгол улсын боловсролын салбарт 45 жил тасралтгүй ажиллаж, ойрын залуу нас хүч хөдөлмөрөөр шингэсэн уран эрхэм хүн юм байна. Улсаас энэхүү хөдөлмөрийг нь алдаршуулж хүндэт медаллуудаар шангасан байдаг байна. Энэхүү түүний хөдөлмөрийг алдаршуулж хойчуудаа үлгэр дуурайл үзүүлэх, өвлүүлэх зорилгоор хөдөлмөрийн замдлыг нь цаасанд буулгасан хэмээн зохиолчдын зүгээс илэрхийллээ. Нээлтийн үйл ажиллагаанд ирсэн зочдод номоос асуулт асууж хамгийн их хариулсан хүмүүст Казирагийн хэрэгэлсэн үнэт зүйлсээс өөрийн биеэр гардууллаа. Elimizdeki аймағымызға танымал аға кәсіп, ана, ұстаз, халық ағартушысы апайымыз Жәлел қызы Қазира апайымыздың бүгін кітабының тұсаукесер ісіне қатысып отырғандарыңызға, оны құрметтеп келгендеріңізге көптен көп рахмет айтамын. Мен Қазира апайымыздың әкесі Жәлел деген кісінің баласының Мұхаммедқали деген кісінің баласы болдым, немересі. Әрине сол аумақтан, сол қауымнан, сол атақты ауылдың атынан қатысатын адамдар өңгім үлкен тарихи оқиғаға өте өлшемді келіп отырмыз. Әрине бұл тарихтың тағдыры да болу керек. Енді апайымыз денсаулық жағдайынан болып, өзі мұнда қатыса алмаса да, осы кітаптың жазылуына себепкер болған, асыс болған, қолма-қол істеткен енді жиен қарындасымыз енді бұл жерде рөлі үлкен. Сондықтан енді мына ашылып өткен салтанатымыз осындай ұлы жақсылық әр адам, әр интеллигент, әр жастардың басына келсін деп тілеймін. Неге? Бұл кітаптың авторы баласы болғанмен, автор кітаптың өзінің арқауы әпекеміз бүгін 95 ғасырдың жүзін көріп отырған, сау сәлемет отырған Қазира апайдың тура
енді сол кісінің ықпалы, сол кісінің ақылы, сол кісінің парасаты, кірісуі. Сондықтан енді мына кітаптың мазмұнын айтудың тақауы жоқ. Неге? Кітап қолдарыңызда баруға дайын болды. Кітаптың алды ашық болсын, көптің көңілінен шықсын. Осындай кітап халық іздеп, ары қарай осыдан дәріс алып, мысал болғызып, өзінің арқауы болғызып, талаптарының. Осындай кітап әлде де көбінен шыға беруді ұрпақтарына енді тілеймін. Біз де сол мына үлкен оқиғаның ішіндеміз. Тілеулеспіз Гүлнар қарағым. Рахмет қарағым мен сағанда. Әпекеміздің атын шығарып, ғасыр жасаған кезде өзінің сол сәлемет уақытында мынандай көптің көңілінен шығатын бір туар кітапты шығарып келген жерің, енді мынау енді амалсыз көптеген адамдардың көңіліне келетін, тәжірибе болатын оқиға деп көріп отырмын. Сондықтан енді бірден кітап қолдарыңызға келетіндіктен, енді мен көп әлде де айтатын, ниеттерін айтатын азаматтар бар болу керек. Алтын сағаттарыңызды көп енді үнемдейік. Енді мына бастамаларыңыз құтты болсын қарағым. Ұзағынан сүйіндірсін, көптің көңілінен шықсын. Осындай шығармалық кестіктер көп болсын. Мынау бір барлық адамдардың жазып жүргенде мен олқылық көрмеймін. Бәрінің де миын, ой ақыл ойын жұмсаған тезіресі, тербеніп жазған ой толқыны. Сондықтан мына кітаптың өзіндік орны тағы бөлек қой деп ойламын. Ал енді оқырмандардың көңілінен шықсын, кітабымыз ары қарай жалғаса берсін. Еліміз аман, жұртымыз тыныш болсын. Осы кітап авторлары және оның кішкенелеріне, ұрпақтарына осы кітап авторларының жолын беріп, кітап жазғандар осы ұрпақтарының қызық қызметінің ұзағынан сүйіндірсін қарақтар. Еліміз аман болсын, жұртымыз тыныш болсын, бейбітшілік заман болсын. Барлықтарыңыз осындай жақсылық бастарыңызға келсін. Рахмет. Армысыздар, қадірменді ағайын. Бүгінгі әзана аяйтеті кітабының тұсаукесер тойына қатысушылар, сіздерге бүгінгі қуанышты күннің сәлемін жолдаймын. 12 айдың сұлтаны болған Рамазан айында ұстаған оразаларыңыз қабыл болсын. Бүгін Монғолия қазақтарына танымал Шәкірхан ағамыз Қазира тәтемізді Монғол елі, әсіресе байнелгелдіктер мақтан тұтып жүреді. Кезінде Алматы қаласында тұрса да біздің Ақтөбеде қазақтардың мақтанышы болған Сүхбатыр районының Налай қаласының әкімін істесе Шәкірхан ағамыз. Ал енді апамыз көп жылдар білім беру саласында табысты қызмет етті. Көп жылдар тарихын жастар біле бермей, соны өмірге мәңгі ету мақсатымен мынау Гүлнар апайымыз қазақтан туып шыққан санаулы докторлардың бірі осы тарихты жастарға таныту мақсатымен жақсы бір кітап жазғанын естігенбіз. Өткен жылы Алматы қаласында ашылу салтанаты болғанын да көргенбіз. Бүгін міне туған жеріне, туыстардың арасына, қазақ аймағына келіп, мына қазақ кітапханасына осы кітаптың тұсаукесер рәсімін жасап жатқанына аймақ әкімі көп рахмет айтамын. Бізді айтады, ном ертіте қарқысырық деп. Кітап әлемді танитын айнасы. Мына кітапханада осы кітап тұрса, көп жастар тарих туған. Жақсының жақсылығын айт, нұр тасын дейді. Тектіден текті туады, текті қуат дейді. Текті атаның мықты ұрпағы Гүлнар апайымызбен біз мақтан тұтып жүреміз. Әсіресе мен өзімде мынау ғылыми техникалық университет бітірген, сол кезде де жаңа тауысып келген, Ресей елінен өте жақсы бітірген бірнеше мұғалімдер университетке, техника университетіне мұғалімдікке келіп, осындай біздің апайларымыз бар екен деп қуанып жүретінбіз. Көп жылдар осы университетте табысты еңбек етті. Бүгін мықты еңбегінің арқасында сол университеттің бір саласын басқарып отыр. Мына үлкен білімділік
өз еңбегін жұмысын табыс атқарумен қатар осы университетте оқитын оқушыларды, студенттерді дұрыс баулып, тәрбиелеп, көп қолғабыс болып жүреді. Және мына Ұлан-Батыр қаласындағы мына жерлестер кеңесінің басқарма мүшесі болып жұмыстайды. Аймағымыздың, еліміздің дамысына сүбелі үлесін қосып жүрген мына Гүлнар апайымызға мынандай жақсы еңбек, кітап жазып, кейінгі ұрпақтарға ата-анасын және мына тарихты қалдырып жатқанына қайталай көп рахмет айтып, осы аймағымыз дамысына да қосқан сіздің үлесіңіз, сондықтан да сізге мына аймақ әкімі атынан бүгінгі осы іс бабымен келген уақытыңызда мына туыстарыңызға, мына аймақ халқына кезігіп осындай бір үлкен игі іс істеп жатқаныңызға рахмет айта келе, осы еңбегіңізді бағалап, аймақ әкімінің, осы аймақтың озат қызметкерімен сыйлағанбыз. Сол сыйлықты табыс етуге рұқсат етіңіздер. Сонымен қатар жаңағы үлкен апамыздың еңбегін теледидар мына видео таспа арқылы көрсетіп жатыр. Ол кісіні де енді мына отырған үлкендер жақсы біледі. Ол кісіге де мына аймақтың құрмет белгісімен сыйлаған, соны әдейі қалаға барған кезде табыс етеміз. Бүгінгі мына қуанышты сәтте тағы қуанышпен хабарлап, енді сізге алдын-ала табыс етіп қояйық. Біз қалада өзіміз боламыз, сол кезде табыс етеміз. Тамаша бір жақсы күннің жазын сәлемін мамамның атынан, балалардың атынан жолдағым келеді. Және басында айтылды, өткен жылы 5 айда мамамның «Әз ана әй тәте» деген кітаптың рәсімі Ұлан-Батырда болды. Оның видеосын бәрін тақ көрсетеді деп мен тағы ойлап отырмын. Бүгінгі неге Байнөлгүл аймағына мына кітапханада, орталық кітапханада «Әз ана әй тәте» деген кітаптың мәні және ғылымхандары айтылды. Әсіресе жастарға, мамамның немере жиендері қазір Монғолиядан орын семайғылық дейміз ғой, Америкада қазақтың атын шығарып Құдайға шүкір жұмыстап жатыр. Бәрі сол өзінің ұрпақтарының үйінде осы «Әз ана әй тәте» деген кітап болу керек. Бұл кітапты Солтан ағай келгенде қазаққа, Монғолияға еңбек сіңірген біздің үлкен автор қайраткері, осы кітап келген, көп кісілер оқыпты, мен сұрадым, қанша көп кісілер осы кітапты айландырып көрді деген сияқты бір тағы үлкен мәселе мына «Әз ана әй тәте». Сонда Солтан айтты, қазір сіз «Әз ана әй әжесіз» деп мамама. Сонда мамам айтты, жо мен қазақтың халқының ішінде әй тәте деп кеткендіктен мен әй тәтемен бола берейін. Малчид ард иргэдийн гаралт цаг агарын урьдчилан сэргийлэх мэдээг тав хүндээ танилцуулж байна. Ус цагуурын орчны шинжилгээний албанаас ирүүлсэн мэдээллээр 2019 оны 5 дугаар сарын 9-өөс 10-ны өдрүүдэд аймгийн хэмжээнд салхи 18-аас 20 м/сек, зарим үед 24 м/сек хүртэл ширүүс хүчтэй шорон шуурга шуурах төлөвтэй байна. Иймд шорон шуурганы үеэр шуурган төөрөх, малтайгаа уруудах, бага насны хүүхдийг хараа хяналтгүй малд явуулахгүй байх, салхи шуургатай үед хол замд явахгүй байх, явсан тохиолдолд мэргэжлийн байгууллагуудаас заавар зөвлөгөө авч дулаан хувцаслаж, машин техникийн бүрэн бүтэн байдаг саатар хангахыг анхааруулж байна. Хүчтэй салхины үед эд хөрөнгө, гэр байшин, сав, эвдэрхээс урьдчилсан сэргийлэх асуудлыг ард иргэд өөрсдөө хариуцах болохыг анхааруулж байна. Мөн салхи шуурганы үед гарч болох бусад эрсдлүүдээс урьдчилсан сэргийлэхийг анхааруулан сэрүүжлүүлсэн байна.
Аймгийн цагдаагийн газрын замын цагдаагийн тасаг соёлтой жолооч нэгц арга хэмжээний хүрээнд замын хөдөлгөөний дүрм журам танилцуул замын хөдөлгөөнд хэрхэн соёлтой оролцох талаар жолоочдод зөвлөгөө өглөө. Манай аймгийн хувьд тэр бүр замын хөдөлгөөнд төвжрээ их гарахгүй хэдий ч жолоочдын буруугаас болж ихээхэн зөрчлөө үүсдэг талаар замын цагдаагийн тасаг энэ үеэр онцлоо. Зөрчлүүдийг дурдвал хамгаалтын бүс зүүхгүй мөн зориултын зогсоол зогсохгүй зогсоолоос гарахдаа урсгал сорж гарах мөн зориултын каск малгай өмсөхгүй зэрэг зөрчлүүдийг их гардаг байна. За одоо бид нар яг одоо захын ардлын замаас сурвалжилж байна. За та бүхний харж байгаачлан жолоочд маань ийхүү нэг эгнийг бүхэл бүтэн нэг эгнээ хагаад замын тэмдэглэгээ байгаа зогсож болохгүй гэдэг тэмдэглэгээ байсан боловч ингээд замыг хагаад зогссон олон тооны машинтай бид нар таарад цагдаагийн байгууллагын мэргэжилтнүүд маань сануулгах арга хэмжээ аваад явж байна. За үлгийн захын ардлын зогсоолын хувьд одоо хангалттай зогсоол байгаа гэж үзэж байгаа. За өөрөөр хэлбэл одоо машины жолоочд маань жоохон холхон тавиад тэгээд алхаж ирэхэд ямар нэгэн хөдөлгөөний саад учрахгүй. За замын тэмдэглэгээ буюу энэхүү нэг игнийг хааж зогссноор таны аюулгүй байдал болон дараагийн бусад жолоочдод эрхэнд халдах бусад жолоочд одоо тайван зорчих эрхийг бас хязгаарлаж байгааг жолоочд анхаарах хэрэгтэй гэдгийг мэргэжлийн байгууллагууд анхааруулж байна. За одоо бид хоёрын хажууд байгаа энэхүү замын тэмдэглэгээ юуг илэрхийлэх вэ? Энэ дээр одоо машин байх ёстой гэсэн үг юм уу? Энэ тэмдэг манай төрийн удаан зогсох хоригдсан байгаа тэврэн хэрэгслийн одоо хөдөлгөөнийг. Ингээс нь энэ чинь хүн буулгах суулгахыг орголцсон. Жишээ нь одоо нар энэ ардалт харагдаж байна. Ингээ машинууд ингээл 50 явчихдаг. Өөрөө энэ чинь цорь хурцлалдаа зам байгаа штэ. Тэрний нэгдүгээр игнэнд ингээл машин тавиад явангуудаа дараагийн нэг ирж байгаа иргэдийн одоо төвжрөөсөө иргэдийн маань энэ тав тухтаас орж ирхийгээс гаргаж байна. Ийм учраас бид нар удаадараа арга хэмжээ авж байгаа бас. Авсан бол иргэд маань ерөөсөө ойлгохгүй байна. Ийм учраас энэ иргэд жолооч нар маань энэ тэмдэглэлийн зарлыг мөрдөж цаашдын замын хөдөлгөөнд соёлдоо оролцох шаардлагатай байна. Бид нар энэ эхний хилжээнд хэвлэмэлийн эрсдлүүдтэй хамтраад ингээд ажиллаа явуулж байгаа. Энэ жолооч нарт анхааруулж сануулгах байдлаараа цаашд бол энэ ийм дүрмжүүлж удаадараа дүрмжүүлж арга хэмжээ хатуу хариуцлага тасна гэдэг анхааруулъя. Жолоочдын хувьд бас одоо зогсоол машины зогсоол хангалтгүй улмаас давхар тавьдаг гэдэг гомдлоо бас ихээр ярьдаг шүү дээ. Энэ тал дээр яаж шийдвэрлэх боломжтой вэ? За өнөөдрийн байдлаараа энэ Баянгийн аймгийн төв дээр тийм ээ. Аймгийн төв дээр энэ өдөрт 3-аас 4,000 тээврийн гэрслийн хөдөлгөөнд оролцоо явуулж байгаа. Энэ бүх тээврийн гэрслийн зогсоолоор гарах боломжгүй байгаа. Дэлхийн одоо аль ч улс оронд энд зогсоолоор шийдсэн, бүрэн шийдчихсэн хот байхгүй учраас энэ дөр бол ард иргэд маань өөрсдөө зогсоолох хэрэгтэй. Жишээ нь одоо заавал захраа орохдоо энэ дэр машин тавихгүй ш. Цааш нь хэд алхаад очиж тэр гудам зам дээрээс чөлөөт байгаа ш цаана. Тэнд очиад нэг 50-аас 100 м алхаж ирээд зах руу орж болно ш. Тийм учраас иргэд маань энэ дээр бас хүндлээ хандах хэрэгтэй. Хин ажил хүндлээ хандаад хөдөлгөөнд соёлдоо оролцмоор байна гэдгийг нийт жолооч нарт анхааруулъя. Энэхүү арга хэмжээний хүрээнд манай сурвалжлах баг замын цагдаагийн тасагтай хамтран сурвалжлах хийх явцад зөрчил гаргасан жолоочдод зарим шаардлага биелүүлэхгүй эсэргүүцэж байсан бол зарим нь шаардлагыг хүлээж цаашид дагаж мөрднө гэдгийг энэ үеэр онцолж байсан юм а. Харин зарим жолоочдын хувьд дүрм зөрчиж байгаад нь зогсоолын хөрөлцөөгүй байдал нөлөөлж байна гэдгийг илэрхийллээ. Энэ зогсоол дээр буруу зогссон. За яаж энэ зогсоод зогссон. төрийн удаан зогсох. Тэр тэмдэгэ гарсан нь одоо. Тэр сайн арга эднэр жалмамнаар өдрөсөн жас гарамаа гэдэг. Тургууд системээс гоё. За. Мунаганы ожаагаас тэгэл цорь хурцлалдаа зам штэ тийм ээ. Нэг игнэн дээр бүхлүүд нь та машинаа тавьж хараад энэ иргэд маань алиугаар яаж орж байгаа вэ? Олдор сүйтэн алдна бір екі машинаар мэнгэлгэндээ артна қоясаа шинээр авч байгаа юм деп зоон кирпет мэж қойгоч системээс нөлөөлөх байна уу жолоо? Хэдэн оны жолооч хараа үзье. Ben evvelki zaman bir çıkabilir koyup değil. Kompüter turgay ki bir zaman asısla geldi öyle kırabık ister ketike yatırıp ne zamanımızda çıkamızda soğuklara geldi böyle turgay işlemiz koyup. Onu burada oturup altında kişiler ekmeği turgay hatta koyuyoruz. За та дараа нь дахид хийжэрсэн гаргаараа нэг удаа сануулаад яваа. Рахмет. Цагаалаа. За. Чигөө. Иргэд жолоочдод юу гэж хандмаар байна? Сэлмистер Жаксан мистер.
Бізге мына Зақының артына зоксол керек. Зоксол жоқ, жұмысымыз бар. Күнде келеміз, кетеміз. Зоксол болмаса, мысалға зоксол болатын жерде темдік бар. Машина қойға болмайды, көлік қойға болмайды. Сонда қайда қоямыз мына машина апарып? Қайда тұрамыз? Мың төгір қазір бір қанарымның жарты ақшасы. Не дейміз ал енді? Одоо та тийшээ машин тавчаад өрөөд ир бол нэг 20-50 алхам зайтай л газар байгаа шүү дээ. Тиймэрхүү Тайлбар қой машина тұрады ғой. Күнде біз мына жақта чаруамыз болады. Ишпше мал 10 мың теңге ишпше малға келіп 20 мыңға торгул жазылып кетеді мысалы. Гэхдээ 20-50 алхам газар л зогсоол байж л байгаа байхгүй. Тэнцэнэ зайн байж шүү дээ. Анау ары жағына кетіп қалады мысалы біз жаңа кетіп тұрған жатыр. Бүхэл бүтэн та нэгдүгээр игнээ зогссон ба шүү дээ. Нэг игнээ хагаа зогссон байна. Эргээд хаагуур яаж зорчих вэ? Таныг энэ машин зогсоод одоо ингэж таны ирэхэд ганцхан бие биш юм машин ийм л да. Ядаж нэгдүгээр игнээнд ингэж түр бие удаан зогсох. Нэг удаа сануулъя таны. Дараагийн удаа торгуулна арах юм жавна шүү. Зогсоол хааж эсвэл урсгал сөрөх мөн хамгаалтын бүс зүйгээ зэрэгэлбэг тохиолдож буй зөрчлүүдийг зөрчлийн тухай хуулиар зохицуулна. Зогсоолоос урсгал сөрж гарсан тохиолдолд тус хуулиар 3 хүртэлх сараар жолоодох эрхийг хязгаарлаж 51-т тэнцэх хэмжээний торгул ногдуулдаг байна. Түүнчлэн бусдын хөдөлгөөнд саад учруулах буюу зогсоол замыг хааж зогссон бол зөрчлийн тухай хуулийн 14-ийн 7 зааснаар 21-т тэнцэх хэмжээгээр торгодог байна. Ийм жолооч та бүхэн өөрсдийнхөө болон өрөөлийн аюулгүй байдлын төлөө замын хөдөлгөөнд соёлт оролцохыг аймгийн цагдаагийн замын тасгаас уриаллаа. За ингээд та бүхэн харагдаж байгаа бид нарын хоёул тэр 86 26 28 бөтсөн дугаартай тэмдэг гэсэн зогссон. Тийм төр зогсох тэмдэг байж байгаа. Нэгээс нь цагаан ч юм харагдаж байгаа байна. Нэг ингээд зорчих хэсгийг тэр чигээр нэг хаагаад ингээд зогсож байгаа. Гэт энэ жолооч нар маань замын хөдөлгөөнд хэр соёлд оролцож байгаа та бүхэнд харагдаж байгаа. Цаашдын жолооч нар маань ийм зөрчил гаргамааргүй байна. За энэ жолооч нар зөрчлийн тухай хуулийн 14-ийн 7-гийн 31 засны дагуу 20,000 төгрөгөөр торгож арах хэмжээ авна. За арах хэмжээ авахтаа хоолнож бид нар бол аль болох сануулгах гад сануулаад хэлж яриад ингээд зурх хэлмэлээд ирсэн. Ингээ явж байгаа хүү зурчлаад. Гэсэн мөрлийн жолооч нар маань ирээсээ ойлгохгүй байгаа. Ингээ зорчих гэж тэр нэгдүгээр игнэнд машин тавьчаад энэ дэр бол айгүй их түгжил бөөнөр өсөлт газар. Цаашдын жолооч нар маань энэ дэр анхаарах шаардлагатай байна. Зогс тахад нөгөө. Энэ хойд сууд яг малай үзүүлэг явж байна. Нэгэ мына арчаагын зотргозгон кісге каск кигізбейсіз. Қандай жол ережесін қандай дәрежеде бұзғаныңызды білесіз ба депсіз? Онда білмедік қой онда каск кигізетін. Енді аламыз ғой онда. Енді аламыз ғой каск. Каск алайық онда қазір. Жалпы сіз оқты естіген жоқсыз ба? Та ямар зөрчил гаргаснаа мэдэж байна уу? Тэ. Ямар зөрчил гаргаснаа та мэдэж байна уу? Сажаа. Мэдэж яхад нэг болсон юм. Илгэн орсомогч тийм ээ. 7 сарын энд дуусах юм байна. Тэн та бүсээ юу яасан бэ? Яаж зүгээд явж байна та? Энийг цагдаагийн хуурцсан байдлаараа ингээл зүгэл. Та гараа өргөдөө. Энэ Зугаар өсөж байна. тий. Ингээд зөв бүслэх ёстой байхгүй юу? Та зорчтой бүслэхгүй шүү дээ. Бүслэхгүй байна тийм ээ? Ингээд аян зохион явуулж байна. Жолооч нарыг мэдхгүй чадахгүй юм мэдхгүй байна. Сам зэрэг байсан ч гэсэн ийм зөрчлийг сануулаад газар дээр дарилгаа байвж байгаа. Та өөрөө настай хүн байна. Та цагдаагийн хуураад байна уу? Эсвэл өөрийгөө хуураад явж байна. Уул хамгаалах таны амнаас хамгаалах шүү дээ. Тийм ээ? Зорчлоос ингэж юу болж. Нэг удаа сануулаад яв. Дээрээс нь та энэ дээрээс гарахдаа урсгал зөрөөд гараад ирлээ шүү дээ. Уул цаашаа явах хэрэгтэй байтал наашаа шууд эсрэг услаар ороо явж байгаа. Хариуцлага нь мэдэх үү та? Ямар арга хэмжээ авдаг хуулийн хариуцлага энэ урсгал зөрчил тохиол мэдэх үү?
За урсгал зөрсөн тохиол зөрчлийн тухай хуулийн 14-ийн 7-гийн 30 засны дагуу 50,000 төгрөгөөр торгож заны тээврийн хэрэгслээр жолоод ирэхийг 3 сар хүртэлх хугацаагаар 3 сарын асуудаар ингээд асарах хэмжээ авна. Та дараа нь ийм зөрчил битгий гаргаараа. Энэ эргэж жолооч нарт хандаж юу гэж хэлмээр байна та. Нэг астаг юм байна та нэг. Юу. Өгөн та нарын зөв сануулж хэлж байгаа ч зөв байна. Ойлгож байна. Энэ жолооч нарт бүр байдгийг энэ замын төгсрөл замын найрцлын интерес болоод зөөшл гардгийг. Тийм бай. Хэлэх юм байхгүй. Баярлалаа. Уулын жолооч нар маань өөрсдөө дөрмөө баримтлаад ингэ явж ийсэн бол энэ чинь нэг төгжирчгээр юм биш байхгүй юу да. Та жишээ нь саяны ингэ эсрүүслэл ороод төгжрөнгөтэй таны хойдолд ирж байгаа бах машин төгжирж байгаа юм тийм ээ. Жолооч нар замын хөдөлгөөний дүрм зөрчнөөс болоод энэ замын төгжрөл эндээс гарч байгаа шүү дээ. Тэрнээс Баяулгын аймагт нэг машин багтахгүй болоод ингэ төгжиж байгаа асуудал байхгүй шүү дээ. Соёлын ёрч чинь жолооч нар маань. Зөв. За ингэ тийм Та ямар жишээ гаргаснаа мэдчихэв нөө? Ямар жишээ гаргасан? Дараа дахиж хийж жишээ гаргаарай. Бохны мөлгийн савдуулж нэгүүдээ энэ анхааруулж явуулъя. Соёлтой жолооч аягүй дэд хөтөлбөр гэж батлагдсан ба шүү дээ. Сонссноо сонсоо. Энэ гөрөнд бид тарай явж байгаа юм. Зураг дараа нь тарай явж байгаа. Нэгжлээ. Дараа дахиад тийм зүйл гаргах юм бол таны юм яав шүү. Давай. Та ямар жишээ гаргаснаа мэдчихэв нөө? Би гарч шүү дээ. Ха? Зогсоол гаргасан шүү дээ. За зогсоолоос гарсан. Ямар жишээ гаргаснаа мэдсэн үү? Ямар жишээ гаргасан юм? Нүлк. Та урсгал зөрөөд гарч иж шүү дээ. Зогсоолоос уул цаашаагаа ирэх ёстой байтал. Хэрэг эсрэг урсгал руу ороод ингэж явж шүү дээ. Тийм байгаас та хөдөлгөөнийг бүхэл бүтний эсрэг урсгал зөрөөд гараад ирлээ шүү дээ. Гэндэрийгоо. Жишээ гаргаснаа мэдчихэв нэ? Ямар хариуцлага байдаг энэ? Урсгал зөрөх. Сайн мэдхгүй. Мэдхгүй нөө. Хэрвээ хариуцлага тосгоор байвал юу вэ шүү дээ? Зөрчлийн тухай хуулийн дагуу 3 сар ирэх гасаж 50,000 төгрөгөөр торох ийм хариуцлага байдаг. Та дараа дахин хийх зөрчил гаргаараа. Эхний бид сануулсан шүү. Ингээд фирмийн хэрэгсэлтэй хамтраа ингээд сануулаад явж байна. Та дараагийн удаа ингээд зөрчил гаргах юм бол таны ирэх хийж 3 сар гасаад дээрээс нь Би ийшэрх гэж яа тэгээд орох уу? Ийшээ явж байгаа. ухарж ирэхдээ та энэ машины юу н Ухраад харсан шүү дээ. ухраад гарахдаа та хариулъя буруу дараад гараад ижиж байгаа байхгүй юу? Би ийшээ явах гэдэг шүү дээ. Ийшээ явахад тойроо дээр уул зур гарсаас наашаа. Тий, тэрнээс босч ирэх ёстой шүү дээ. Тэгэхгүй та шууд эрсгэж уусах сариуд ороод байж байгаа. Ойлгож байгаас? Гаргаснаа мэдчихэв нөө? Ямар шийдэл гаргасан? Мэдхгүй байна уу? Жолоо. Хэдэн жолооч болсон? 2017 онд жолооч болсон. Бусдын хөдөлгөөнд салуучраад зогсож шүү дээ. Ха? Төр зогсохгүй шүү дээ. Ийм айцч. За бид нар соёлтой жолооч дээд хөтөлбөрийн өрөөнд ингээд жолооч нарт эхний удаа
сануулаа явуулж байгаа. Дараагийн удаа ийм зөрчил гаргах юм бол сургууль арах гэмж явна шүү. Зөрчлийн тухай хуулийн 17-гийн 14-ийн 7-гийн 31 заасны дагуу 20,000 төгрөгөөр дургана. Гэмж явна. Дахин битгий зөрчил гаргаад. Одоо хөтлөө явчих. Та ямар зөрчил гаргаснаа мэдэж байна уу? Мэдэж байна. Одоо хөдөлгөөд ийшээ зогсоолдод тавих гэж байна. Дөрс бичвэртэй байна. Бичвэртэй байна. Ийшээ явсан сүмбэл дээр. Бичвэртэй байна уу байхгүй байна тэрийг. Одоо яг одоо байхгүй байна. Хайцаа. Эхнэрийн сүмбэл дээр явчих. Одоо чи машина шалгаад. Гисэн доор. Юу вэ? Хоёрч чад. БЮ 10 27 36. 37 Хавидолдоо өгтөө ирвол БСД 3 ангилт юм байна. 24 он хүртэл хүчин тийм. За нэг удаа сануулаад явуул. Дараагийн удаа ийм зөрчил гарахгүй шүү дээ. Энд хэрэг сайн телевизийн оргил зэг мэдээллийн хөтөлбөр өндөрлөж байна. Дараагийн хөтөлбөрөөрөө иргэн уулзлаа баяртай үзэгчтэй.